За сайн байцгаана уу. Одоо та бүхэндээ шинэ 7 оны шинэхэн өглөөний мэндийг хүргэе. За үндсэн номын сан маань хэрэглэгчтэй болон мэрэгчлэлтэй зориулаад одоо үйлчлэгээ цахим хэлбэрээр хөрвж байгаатай холбогдуулан өнөөдрийнхөө лайвыг мэрэгчлэлтэй зориулаад одоо соёл урлагийн салбарын статистик мэдээ шинжилгэцэнтэй холбоотойгоор одоо шинэ мэдээ маягтай хэрхэн бүглэг талаар одоо ерөнхий заавчлагаа өгөхөөр ингэ бэлтгэлээ. За бидний өмнө хэрэгжилжсэн статистик мэдээ маягт маань болохоор 2003 оны 114 тоо тушаалаар батлагдсан. Бидний сайн мэддгээр одоо 110, 103, 117 гэдэг мэдээ маягтуудыг бүглэд 2 сарын 10-ны дотор бид нар цахимаар болон файл хэлбэрээр одоо соёл урлагийнхаа хооронд бол ирүүлдэг байсан байж байгаа. За энэ удаагийн тайлан мэдээ маань болохоор одоо шинжилгэж байгаатайгаар холбоотойгоор одоо боловсрол соёл шинжилгээ ухааны сайдын 2020 оны 4 сарын 10-ны А181-ийн тоод тушаалаар шинжилгэтэн батлагдаад одоо 4 сарын 27-ны дотор одоо хэцэн байдлаар одоо бид нар тайлан мэдээгээ ирүүлсэн байж байгаа. За энэ тайлан мэдээг болохоор үндсний номын сан маань бас давхар одоо бичгийн тайлантай хүлээж аваад дүн шинжилгээ хийгээд одоо боловсруулаад нэгтгэн одоо номын сангийнхаа вэбсайтад одоо тавьдаг байгаа. За энэ тайлан мэдээг та бүхэн дэлгэрэнгүй харж танилцахыг хүсэх юм бол National Library CGMN гэж ороод мэрэгчлэлтнүүд зис дотор мэрэгчлийн гарын авлага гэж байгаа. А тэрэн дотор болохоор нийтийн номын сангуудын тайлан гэдэг байгаа. Тэр лөө ороод дэлгэрэнгүй үзэх боломжтой байгаа. За бид нар одоо энэ тайлан мэдээгээ жил бүр аваад 2019 оны байдлаар болохоор одоо нийт бүр сумдуудаар нь одоо тайлан мэдээг нэгтгэжсэн бол энэ жилийн хувьд болохоор одоо тайлан мэдээ маань шинжлэхтээд жоохон оройтсонтой холбоотойгоор сумдуудаараа бол нэгтгэж амжаагүй. Одоо аймгийн нийтийн хаад номын сангийнхаа хэмжээнд бол одоо тайлан мэдээгээ нэгтгэж дүн шинжилгээг хийсэн байж байгаа. За за тэгээд одоо ерөнхий тайлбартаа оръё. За энэ шинжлэхтэнтэй холбоотойгоор одоо тайлан мэдээг нэгтгэж байхад одоо ямар асуудал гарсан гэхээр номын санч нар маань болохоор одоо өөр өөр ойлголтын зөрүүтэй байгаа нь харагдсан. Тайлан мэдээ маань тоо нь одоо нэлээд хайрцангуй өөр өөр байгаад байгаа учраас одоо зарим тоо мэдээг бол бичгийн тайлангаас авч тавьсан байгаа шүү. За тэгээд ингээд ерөнхийд нь нөгөө та бүхэндээ анхаарах ёстой хүмүүсийн их асууж исэн зүйлүүд дээр одоо дэлгэрэнгүй тайлбараа өгөөд тэгээд ерөнхийд нь ингээд тавч тавч тайлбарлаад явчихъя гэж бодлоо. За нэгдүгээрт нь болохоор үйлчлүүлэгчдийн за номын сангийн үйлчлэгээний талаарх мэдээлэл байгаа тийм нэг маань болохоор за тэгэхээр бид нар энэ тайлан мэдээгээ бүгэлдэхтэн бол ерөнхийдөө сайн томьёонуудын хараад томьёотойгоо ингэж сайн тулгаад явах хэрэгтэй байгаа. За нэгдүгээр номын сангийн үйлчлэгээ нь болохоор мөр 2 дээр тавигдана гэж үйлчлэгээнийх нь тоо тийм. За энэ үйлчлэгээ маань болохоор юу юунаас бүрдхийн гэхэлэр за 3 гэж байгаа ном олох үйлчлэгэн дээр 24 номын сангийн номын үйлчлэгээ. За энэ дээр болохоор 25 буюу номын татгалзал орж ирээд номын сангийн үйлчлэгээ маань гарч ир жаа. За ном олох үйлчлэгээ. За энэ ном олох үйлчлэгээ нийт олгосон номын тоо 2 бол одоо ижлэхэн гарнаа. За яагаад гэвэл ном олох үйлчлэгээ маань болохоор олгосон номынхоо тоогоор бол илэрхийлэгдэх учраас энэ хоёр тоо маань болохоор ижлэхэн гарч байгаа маа. За. За тэгээд нийт олгосон номын тоо маань байгаа. За энэ дэр энэ юу маань жоохон юу урталтаа дутуу гарсан юм шүү дээ. За нийт үйлчлэгээний тоо болохоор одоо түрүүний юу байгаа те номын сангийн үйлчлэгэн дээр энэ 26 буюу энэ бусад үйлчлэгээ нэмэгдээд гарч байгаа шүү. Миний энэ юу ингээд тал хасаа ийцэн баг. За тэгээд энэ нийт олгосон ном маань болохоор дотроо юу юм? Уншлагын танхимар хідэн ном олгосон. А гэрээр хідэн ном олгосон. Зөөврөөр захимар хід үйлчлсэн гэд нийт одоо олгосон номын чинь тоол гарч ирж байгаа.
За энээсээ болохоор бид нар энэ нөгөө тусгай бүлгийн үйлчлүүлэгчд гээд байгаа. За энэ маань болохоор одоо нийт үйлчлүүлэгчдийн тооноос маань бол энэ гарахгүй. Одоо тусгай бүлгийн үйлчлүүлэгч гэхээр бид нар юу яаж байгаа штэ нөгөө нэг номын сан дээр ирж үйлчлүүлэх боломжгүйгээр одоо бид өндөр настай ч юм уу те өвчтэй ч юм уу эсвэл одоо нөгөө нэг 20 анги асрамжийн газар гээд байгаа одоо тийм тусгай бүлгийн хүмүүст очиж үйлчлүүлсэн үйлчлэлсэн үйлчлэгийнхаа тоог тавина. За тэр дотроос зөвхөн нөгөө хөгжлийн бэрхшээлтэй иргэнийхээ тоог болохоор одоо тэр тусгай бүлгийн үйлчлүүлэгч дотроос л гаргаж тавина. Тэрнээс бол одоо нөгөө бид нар уншигчаа дотор нь энэ хөгжлийн бэрхшээлтэй юу гэж ялахгүй байх нь шүү дээ. Энэ дээрээ маш сайн анхаарах хэрэгтэй. Энэ хүмүүс болохоор энэ хөгжлийн бэрхшээлтэй иргэн гэдгийг маш гайхаад байгаа. За энэнийг ер нь яагаад оруулж гисэн гэхээр одоо яамаас цаашаа статистикийн мэдээлэл рүү явуулдаг нэг үзүүлэлт учраас одоо номын сан маань болохоор яг нийтдээ нийт үйлчлүүлэгчтэй одоо яаж үйлчлүүлж чинь хөгжлийн бэрхшээлтэй иргэдэд одоо ямар үйлчлэгээ үзүүлж чинь гэдэг юг бол харахын тулд энэ асуултыг ингээд оруулад ирсэн байгаа юм. За тэгээд одоо номын сангийн үйлчлэгээсээ одоо нийт үйлчлэгээний тоо нь одоо ганцхан ямаараа л ялгаатай байгаа. За тэр нь юугаараа ялгаатай юм гэхээр одоо энэ номын сангийн үйлчлэгэн дээр энэ бусад үйлчлэгээ орж ирж байгаа энэ 20 баг нь 26 гэдэг. За энэ дотор бусад үйлчлэгэн дээр болохоор одоо энэ томьёого тайд хардаа энэ 27-оос 32 хүртэл. За сургалт, семинар, дугуйлан, уралдаан тэмцээн, хурал зөвлөлгөө, үзэсгэлэн, тэгээд зохион байгуулсан ивент арга хэмжээнүүд орж ирээд. За тэгээд энэ нь болохоор номын сангийн нийт үйлчлэгээ маань болж ирж байгаа юм аа. За ном олгох үйлчлэгээ маань одоо юугаар илэрхийлэгдэж байгаа гэдгийг түрүү хэлсэн. За тэгээд ном олгох үйлчлэгээ маань одоо нийт олгосон номын тоотой бол ерөнхийдөө адилхан байна гэж хэлсэн тий. Тэгээд нийт олгосон номын тоо маань болохоор одоо бидний нэг анхан шатны бүртгэл бүтэлтэй шүү дээ. Нийт 17 бүртгэл маягт байдаг. За тэр бүртгэл маягт дээрээсээ олгосон номын тоог одоо шинжлэх ухааных нь англиар эндээ ингээ хуваага тавьчихна. За. За лавлгын ном зүйн үйлчлэгээ чинь бас анхан шатны бүртгэл маягт дээр бид нэр гуглдгийг шүү дээ. Өгөгдсөн лавлгаа гээд одоо бид нар одоо лавлгаагаа төрөл бүрээр цахимаар, аамаар, бичгээр гээд одоо лавлгаануудаа өгдөг байж байгаа. Тэр өгсөн лавлгааныхаа тоог энэ бичнэ гэсэн үг. За номын татгалзал гэдэг маань бас бидний нөгөө нэг анхан шатны бүртгэл маягт дээр байгаа шүү дээ, тий. Одоо бид нар тухайн номын сандаа одоо хүмүүсийн асуусан ном байхгүй байх юм уу? Эсвэл ганц юм уу 2% хувьтай байж байгаад одоо тухайн ном маань одоо уншлаханд гарсан байлаа гэхэд уншиж хэрэглэгч маань энэ номыг авъя гэхэд одоо уншлаханд гарцсан гэсэн одоо татгалзлын хариу өгсөн бол танах одоо энэ номыг нэмж авах шаардлагатай юм байна гэж үзээд тэр номоо одоо хүн бүрдүүлэлтээр одоо авах шаардлагатай гэсэн. За энэ татгалзал бүртгэгдсэн тоог бичнэ гэсэн. За бусад үйлчлэгээн дээр болохоор одоо сургалт семинар гэж байгаа. За сургалт семинар энэ дээр болохоор одоо үйлчлэгээний тухай мэдээлэл учраас сургалт семинар одоо хичнээн удаа зохион байгуулсан гэдэг тоогоо оруулна. За одоо мэрэгжил одоо номын сангад зориулсан сургалт ч байд юм уу тий одоо эсвэл одоо танай байр талбайг ашиглаад номын сангийн байр талбайг ашиглаад одоо бусад газраас хамтран зохион байгуулсан сургалт семинарын тооч бас энэ дээр орж болно. За дугуйлан болохоор одоо манай аймгийн номын сангууд нэлээд хичээллүүлдэг шүү дээ тий. За одоо хүмүүсийн сонирхлын дагуу одоо чадваржуулах одоо ямар нэгэн явч байдаг үндэсний одоо хөгжим морин хурийн дугуйланч байдаг юм уу тий. Одоо англи хэлний дугуйлан юу ч яж болно. За зохион байгуулсан дугуйлангийнхаа тоог энэ дээр тавина. За уралдаан тэмцээн наадам гэж аа. За энэ болохоор одоо бид нар анхаа тэмцээн төрөл бүрийн тэмцээнүүдийг одоо зохион байгуулдаг шүү дээ. Тэрийг бол энэ дээр оруулна гэсэн үг. За хурал зөвлөгөө зохион байгуулсан одоо бүх төрлийн хурал зөвлөгөө. За мөн танаа байрыг ашиглаж гаднаас одоо зохион байгуулсан хурал зөвлөгөөнийг оруулж байна. За энэ үзэсгэлэн худалдаа дээр бас хүмүүс нэлээ нөгөө нэг эргэлзээд байгаа. Одоо манайх цаа одоо худалдаа зохион байгуулдаггүй шүү дээ. Ном зардаггүй шүү дээ. Номын сан гэсэн юм ярьж байгаа. За энэ дээр болохоор одоо юу оруулж байгаа гэхээр бид нар одоо түүхэн баяр ёслолын үеэр одоо зориулсан одоо үзэсгэлэнгийн чагсаалтуудыг одоо оны өмнө гаргаад тэрнийхээ дагуу одоо тэмдэглэлт баяр ёслол зориулсан одоо холбогдлолтой үзэсгэлэнгүүдийг гаргадээ шүү дээ. Тэр үзэсгэлэнгийнхаа тоог энэ дээр оруулж өгнө. За зохион байгуулсан ивент арга хэмжээ болохоор томоохон арга хэмжээнүүдийг бид нар зохион байгуулдаг шүү дээ. Одоо жишээ нь одоо үндэсний бичиг үсгийн баяр ч юм уу тий. Одоо тэр зохион байгуулсан тоонуудаа энд ингээд оруулаад өгчнө. За тэгээд ингээд асуултынхаа дагуу ингээд хойшоо задраад явах хэрэгтэй байгаа. За дараагийн маягт. За
За дараагийнх нь болохоор үйлчлүүлэгчдийн мэдээлэл байгаа тий. За энэ дээр болохоор нийт үйлчлүүлэгчд гэхээр юу орж ирэх үү гэхээр та томьёо хараарай. За дөрв буюу эргэсэд дээр. За энэ 6 гэрээр ном олох үйлчлэгээ. За тэгээд 10-ыг нэмнэ гэж байгаа бусад үйлчлэгээ. За бусад үйлчлэгээ чинь доороо бас энэ томьёо 11-ээс 16-гийн нийлбэр байна гэж байгаа тий. За энэ үйлчлэгээнүүдийн нийлмэр маань болохоор нийт үйлчлүүлэгчд болоод ирж байгаа. За энэ байнгын уншигчдээр бид нар байнга жил болгон маргаж ирдэг маргаантай байдаг. За энэ удаагийн байнгын үйлчлүүлэгчд одоо юуг оруулж бүртгэх юм бэ гэхээр одоо тухайн жил танаа номын сан тий шинээр одоо уншигчдад үнэмлэх нээсэн болон одоо сунгалт нээсэн уншигчийнхаа тоог оруулж өгнө шүү энэ дэр. За тэгэхээр энэ сунгалт ихэнх аймагуд маань болохоор одоо сунгалт хийхгүй одоо үнэмлэхээ жилийн хугацаатай нээчээд тухайн жил эхлэнгүүт дахиад үнэмлэхээ шинээр нээдэг учраас одоо шинэ уншигчдэр тоон гараад сунгалт хийхгүй яваад байгаа учраас байнгын уншигчдэр бол одоо энэ ямар байх вэ гэхээр шинэ уншигчийнхаа тоотой нь одоо ижлэх юм байна гэсэн үг. За энэ дээрээс одоо юу харагдах вэ гэхээр танаа номын сан болохоор одоо сунгалт хийдгүн байна гэдэг хэвчэн бол гарч ирнэ. Хэрэв сунгалт хийж явдаг бол энэ шинэ уншигчийн тоон дээр одоо сунгалт хийсэн тоогоо нэмээд байнгын уншигчийн тоо гарах юм байна. За тэгээд энэ шинэ уншигч маань болохоор байнгын уншигчаас зөвхөн шинэ уншигчийнхаа тоог аваад биччихнэ гэсэн үг. За эргэсэд дээр болохоор бид нар одоо тухайн номын санд тухайн жилд танаа номын сан дээр одоо биеэр ирж үйлчлүүлсэн бүх уншигч хэрэглэгчдийг оруулна. За энд болохоор одоо ном авж уншсан бай, танараас ирээд лавлгаа аваад явсан бай, эсвэл тухайн танаа номын сантай ирээд танилцаад явсан байж болно. За манай номын сангийн хувьд гэх юм бол ирж одоо музей үзээд явсан хүмүүс ч байж болно. За тэгэхээр биеэр танаа номын сан дээр ирээд одоо ямар нэгэн ямар ч үйлчлэг авсан байж болно. Нэг бичиг баримт канаанд дуулаад гарсан ч байж болно шүү дээ. Тэгэхээр танаахаар ирж өвлжлүүлсэн уншиж хэрэглэгчдийнхаа бүх тоог ингээд оруулна гэсэн үг. За ингээд эргэстээсээ зөвхөн уншлахын танхимаараа хідэн хүн үйлчлүүлсэн юм бэ гэдэг тоогоо энэ доотлон уншлахын танхимаар гэдэг дээр гаргаа бичиж. За тэгээ гэрээр ном болгох үйлчлэгээнийхээ гаргасан тоог бичнэ. За зөврийн үйлчлэгийг бид нар одоо аслагдсан одоо сум дүүрэг байгууллага тий одоо бид нар зөврөр болон нүүдлийн номын сангаар явуулж үйлчлэдэг гэж байна. За тэр тоогоо энэ дээр гаргаад өгнө гэсэн. За тэгээ захимаар үйлчлэгээ үзүүлж байгаа. За энэ захим болохоор одоо танаа захим санг ашигласан ч болно. За ямар нэгэн захим одоо сангууд байдаг шүү дээ. Тэдгэрийг ашигласан тоонууд одоо энэ дээрээ ороод ирнэ гэсэн үг. За энэ лавлгаа номын үйлчлэгээ бас орж ирж байгаа. За бусад үйлчлэгээ дотор түрүүн бид нар зохион байгуулсан тоогоо оруулж ирсэн бол одоо энэ дээр юу оруулж өгвэй гэхээр одоо тухайн арга хэмжээнд чинь оролцсон нийт оролцогчийнхаа тоог энэ дээр оруулж өгнө гэсэн үг. За сургалт семинар ялаа гэхэд түрүүн 8 сургалт семинар зохион байгуулсан бол 8 сургалт семинарт ч одоо хичнээн хүн оролцсон юм бэ гэдэг хамрагдсан гэдэг тэр тоогоо ингээд оруулж өгнө. Ингээд бусд нь яг бүгдээр адилхан оролцогчийнхаа тоог энэ дээр оруулж өгнө гэсэн үг. За ингээд нийт үйлчлүүлэгчдээсээ бид нар хүүхдийнхаа тоог салгаад өгчнө. За дээрэс нь төлбөргүй үйлчлэн үйлчлэгчийнхаа тоог гаргаад өгнө. За гадаад иргэн бас хідэн хүн үйлчлүүлсэн тэргээ гаргаж өгнө. За тэгээд ингээд тусгай бүлгийн хідэн хүнд үйлчлсэн. За тэрнээсээ хөгжлийн бэрхшээлтэй хүн хідвээ. За тэгээд энэ тусгай бүлгээс чинь хөгжлийн бэрхшээлтэйгээ хасаад бусд нь хід байгаа гэдгийг энэ дээр гаргаад өгнө гэсэн үг. За. За дараагийнхаа мэдэн болохоор бидний нөгөө сан хөмөргийн мэдээлэл байгаа тий. За сан хөмөргийн мэдээлэл маань болохоор нийт сан хөмөргийн тоо чинь юу юунаас бүтгэсэн бэ гэхлээр за энэ 17 буюу одоо хевлэмэл ном. За тэрэн дээр болохоор одоо энэ 19 буюу хийлвэл бас ном орж ирж байгаа. За тэгээ 20 буюу тогтмол хевлэл. За тэрэн дээр энэ нөгөө 31 буюу цахим сан хөмөргийн нийт тоо чинь ингээд нийлээд энэ хід нийлээд нийт сан хөмөргийн чинь тоо энэ дээр гарч ирж байгаа. За тэгээд хевлэмэл номоосоо дотроос нөгөө нэг барил усгийн ном одоо гэт дотроос нь хевлэл ном дотроос барил усгийн ханамыг энэ дээрээ салгаад өчнө гэсэн үг. За хевлэмэл бас болохоор бид нар нөгөө нэг энэ дээр жоох эргэлдэт байгаа юм маань юу юм гэхээр бид нар хевлэмэл ус материалаа одоо нөгөө нэг гаралтынх нь байдлаас шалтгаалаад тий одоо сараар нь юм уу уйлралаар нь жилээр нь ингээд нэг хавц олгоод үдчихдээ штэ. За тэрийгээ болохоор нэг хавцсыг одоо нэг гэж үзээд одоо нэгж маань болохоор одоо нэг номтой л адилхан одоо англилаа аваад одоо данслагдаад ингээд явдаг тий. Тэгэхээр одоо энэ тогтмол ус хэвлэлийг одоо яах юм уу, англих юм уу гэсэн юм бас орж ирж байгаа. Тэгэхээр
бид нэр энэ тогтмол бас хэрэглэх чиг угаасаа номтой л ажиллах ажиллах учраас шинжлэх ухааныхаа салбараар одоо нөгөө юу бүртгэлтэй угаасаа ингээд англилийн аваа явдаг штэ тэр англилаар бас ингээд хуваага бичнэ гэсэн үг. За хоёрдугаар нь болохоор сайн өмөргийн баяжилт маань орж ирж байгаа. За энэ баяжилт дээр бас хүмүүсийн толгой иргэд байгаа юм бас юу юм бэ гэхээр заавал ах хуваар гэдгээр би одоо энэ нөгөө сайн өмөргө одоо хувилж тавих юм уу гэж асуугаа. Тэгэхээр бидний нөгөө нэг ном бүрдүүлэх аргууд маань л ороод ирсэн байгаа шүү дээ. За нөгөө хуйланд хүртэл заагаад өгсөн байгаа тий. Заавал ах хуваар за худалдаагаар худалдаа авсан ном хэвлэлийнхаа тоо бичэн. За солилцоон дээр болохоор бид нар одоо нөгөө нэг номын цаа орныг төр солилцоогоор хийсэн солилцоо энэ дээр орохгүй шүү. Одоо бид нар нөгөө номоо одоо бүр солилцож авна шүү дээ. Тэгээд дансанд авсан ном хэвлэлт чинь энэ дээр орж ирж байгаа. Тэгэхээр төр солилцоо энэ дээр орохгүй. Одоо бүр солилцоогоор номоо солилц ном хэвлэлээ солилцож аваад одоо дансандаа авсан ном хэвлэлээ энэ солилцоогоор авсан ном дотор оруулж өгнө. За тэгээ хандив тусламжаар ирсэн ном бол ойлгомжтой. За нөхөн бүрдүүлэлт дээр авсан ном тий түрүүний одоо татгалзлын бүртгэл дээрээс харж агаад нөхөн бүрдүүлэлт дээр одоо номоо авч болно. За энэ маань ингээд орж ирэх юм байна. За ингээд дараагийнх нь болохоор сайн хүмүүргээс хасагдсан ном гэж байгаа тий хаагтлагдсан ном. За тэгээд ямар нэгэн шалтгаанаар одоо урагцсан байдаг юм уу, гимцсэн байдаг юм уу, одоо утга агаалгаар хуучирсан байдаг юм уу ном хэвлэлийг бид нар одоо акт тогтоолгоод одоо тэгээд дээрэс нь одоо нөгөө нэг тухайн нэг их бүхий байгууллагаас одоо тушаа шийдвэр авсан үндсэн дээрээс бид нар номоо актлаад тэгээд энэ сан өмөргөөс хасалт хийдэг штеп. Тэгэхээр энэ сан өмөргөөс хасагдсан номын тоо, наагдсан номын тоо хоёр бол хоорондоо ижилхэн байна гэж үзэж байна. За тэгээд сэргээн цэсрэлсэн ном хэвлэлийн тоо гэдэг маань одоо бид нар болоод нэг судар номоос сэргээн цэсрэлэх тий. За сэлбэн цасан нь болохоор одоо урагдж гинцэн орчин үеийнхэн ном хэвлэлийг одоо үтсэн хавцалсан одоо хавцын наасан урагцсан хуцаа нөхсөн ч юм уу тэр номын хэвлэлийнхаа тоог оруулж өгнө гэсэн үг. За тэгээд цахим цаан хөмөргийн тоо байж байгаа. За тэгээд тухайн жилд одоо шинээр нэмэгдсэн цахим цаан хөмөргийн тоо маань бас ингээд орж ир. За энэ бүгд маань доошоо одоо шинжлэх ухааныхаа ангиллаар ингээд доошоо ингээд задраад явах ёстой байгаамаа. За ингээд анхаарал хандуулсанд баярлалаа. Энэ 7 хоногийн үр бүтээлтэй сайхан өнгөрүүлээрээ. Спасибо. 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 Спасибо.